Хүн ажилтай байна гэдэг. Ээж мэжигээ дагуулад ирэлтэй. Би гэр орондоо амармаар байна. Би ажил ихтэй хүн. За сайн байна уу? Шинээр бүртгүүлсэн үү? Цацаа юу? Тий. Ой, ой цацаа. Ой юу байна би нэт? Аа! Яа санахгүй байгаа юм уу? Харин Танаа 10 жилийн ангийн ганц сар болдоо. Болдоо шүү дээ. Болтоо болтоо. Юу байна би нэт? Аа, солцсон юм бэ? Бүжиг багш болсон юм уу? Тий, найз нь сургууль нэгээ далаа. Ямар гоё юм бэ? За. Тий, одоо ер нь бол эсэлтээ авсаар л. Аа, за за. Хэд насны хүүхдүүд бүртгүүлтээ? 3-аас дээшээ бүх нас. Танаа охин чи юм уу? Энэ үү? Тий. Гүү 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 энэ. Хүй. Наа чи манай дүү. Наа чи манай дүү шүү дээ. За. Найз Аа, нь тавцаа салж гараа за. найз нь хүнтэй суугаагүй. Тэ. Чи сандаг бол хуучин цаг үед их сайхан байж тэ. Чи намайг гуугаа. Би зөвшөөрөхгүй үгүй гэж. Болтоо. Чи намайг ганцхан удаа тооцоолоо. Йоо, цацаа болчихлоо. Ээ, болтоо. Хүн дарлаа штэ. Би чи намайг харалта. Чи өөрийгөө харалта. Йоо, юу өмссөн юм бэ? Би чи эс залуухгүй да. Болтоо. Би чаа тоохгүй цацаа бай. Битээ гэж Гууж миний нүдэн штэ, дарагдаарай болтоо. цацаа бай. Ээ, болтоо. Гууж штэ. Юрхгүй чи санаж байгаа зү тэ. Тэрнээс хойш нэг олон охин гуйсангүй те. Аа, аргагүй аргагүй. Бас гуйж байгаа л да. Тэ би зөвшөөрөхгүй л байгаа болохоос тэ. Яг чамд үгүй гэсэн шиг тэ. Тэ одоо миний найз хичээл ороор. Тэ. Найз нь дүүгээ хүлээж байгаа аваа явчих заяа. А арай эхлэх болоогоо байгаа штэ хүүхдүүд нь цуглааг байна. Тийм үү? Зүгээр үү? Зүгээр зүгээр зүгээр. Найз нэг ажил төрөл байхгүй гэр оронд гэр зуурал тий. Тийм болохоор хүлээж агаад та хоёрыг хүлээж агаад хамт аваад та хоёрыг гинэ. Тий. Хой, хувцас солиорой мэдээ. Хордоо хувцас солиорой багш магш чи хүлээгээд. Ой. Сайн минь. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. Өнөөдөр чи нөгөө нэг сонгодог бүжиг нөлөө Монгол бүжиг нөлөө. Монгол бүжиг наа. Яг мэдсэн юм аа ойлаа тий. Энэ Монгол бүжгийн гутлыг аваад ирсэн. За, За, Аринд ороод хувцас соличих. За за. Тэгээ найз нэг юм бодсон. Бас тэ чи бүжгэлж байгаа тэ найз нь бас баг гоё бүжгэл сурд юм билүү гэж доо. Тэгээ хоёулаа ингээд нэг гоё хосороо тийм хоороороо хоёроороо гоё бүжиг хийж үзүүлсэн яах вэ гэж доо. Гоё найз. Чи зүгээр манай насан туршидтын картаа ингээд яв. Тийм анги байгаа мó? Байгаа. Аа тийм үү тэ. Бас хөдөлгөөн хөдөлгөөн хүнд илүүдэхгүй шүү тийм үстэй. Хүн ер нь хөдөлгөөн хэрэгтэй шүү Тийм дээ. шүү дээ. Жингийн илүүдлээс арилгана, хөдөлгөөний татагдлаас арилгана. Тийм. Хөдөлгөөн шиг хэрэгтэй юм байхгүй шүү Тийм шүү дээ найз. дээ. Ер нь карт яг Тийм. Гэхдээ би одоо дүүгээс хүлээж сууж байгаа, та хоёрыг хүлээж сууж байгаа дуусан гут нь харж хүргэж өгч тэгээ орой өөр өгөөд ирээд хөө. Ахаа. Тэг тэг. За. За. Хичээл ороор маань. За тэг тэг. За за за. За манайхан дууслаа шүү. Сүүлийн 4 тоо 1 2 3 За 4. За манайхан өдөр хичээл дууслаа. За мундаг байлаа бүтрээ. Маргааш уулзцай. Хой, гайгүй юм болтоо. Ийст. Амар юм байт юм ана бүжиг гэдэг чинь. Хөдөлгөөн хүнд айгүй хэрэгтэй байгаа. Зүс мүс ч гоож ядтайгаа ярагдчих. Йоо, манайс маргааш солих үстэй ирэхгүй болохгүй тээ хөлс мүс гараад. Тэгэхээр чи харин хөдөлгөөний таталт орсон байгаа байхгүй юу? За тэр. За за. Найз нь бас нэг юм бодоод нэг юм хэлэх гээд. За. Найз нөгөө нэг 10 жил зөвшөөрдөг байсан шүү дээ. За. Би найз бодлоо л да. Аа. Оо, хараа. Хүй. Дууссан юм уу? Болцсон Тий, одоо дууссан дууссан. Харин юу гадаа бичээсэн. За найз нь явлаа. Манай нөхөр ирчлээ. Чи тэгээ сайн наастай юм хэлчихсэн үгүй юу? Найз нь уг нь заац. Найз нь маргааш нас ирэхгүй. Хүй. Яасан? Зүгээр үү? Болдоо. Чамаг нь бодоход сарны гэрэлд сэтгэлэн би нүүхгүй. Шархтагсан сэтгэлдээ.